사람마다 다르지 않습니까? 치료하는 방법이. хүний нөгөө дэвч бүрийн хийдэг юмсны арай өөр өөр гэдэг. 그 어떤 방법이 옳고 어떤 방법이 틀리고 이렇게 말할 수가 없어요. Тэгээд тийм учраас одоо энэ арга зөв тэр арга буруу гэж асууж чадахгүй. 한국에도 굉장히 많은 치료 방법들이 존재합니다. Тийм учраас солонгос ч гэсэн маш олон тийм одоо эмчилгээний аргууд байдаг юм. 그래서 똑같은 치료는 전혀 없다고 보셔도 될 거예요. Тийм учраас яг адилхан эмчилгээ байхгүй гэж хэлж болно. 그러면 어떻게 어떤 방법을 배워야 좋은 건지 그것은 운에 따라 달려 있어요. 그러니까 운이 좀 아즈테 하면은 좋은 방법 배울 수 있고 운이 없으면 배울 수가 없고. Тийм учраас одоо ямар арга эмчилгээгээ заадаг хүнтэй ингээд уусаасаа шалтгаалаад одоо ингээд тэр хүний нөгөө хувь заяа гэдэг хувь юу гэвэл тэр нь одоо ингээд тэргээ дагаад өөр байдаг байгаа. 어떤 스승을 만나느냐가 참 중요합니다. Тийм учраас ямар одоо багштай уулзах вэ, ямар багшаас сурах вэ гэдэг ч гэсэн маш их чухал. 스승을 고를 기회가 없어요. Тэгээд багшийг сонгох одоо тийм боломж бараг байдаггүй. 이것도 해보고 저것도 해보고 다 해보고 난 다음에 제일 좋은 것을 고르겠다. 그러면 늙어 죽어버립니다. Тэгээд одоо жишээлбэл энэ аргыг хэрэгж үзье, энийг ч үзье, тэрийг ч үзье гэж бүгдийг нь ордог гэх бол тэр одоо гэж тутаж үзсээр ягаад магадгүй хөшрөөд өгөх болно. 한 명을 만나서 그 사람 것을 배워가지고 계속 쓰는 방법이 제일 좋은 겁니다. Харин нэг хүнтэй уулзаад тэр хүнээс сураад тэр хүнийхээ арга барилыг аваад тэгээд түүнийг өргөжлүүлээд явах нь илүү хамгийн сайн юм аа. 처음 만날 때 좋은 스승을 만나야죠. Тийм учраас анх одоо уулзахдаа сайн багштай уулзах хэрэгтэй. 저도 침뜸을 배우려고 처음 마음 먹었을 때 제가 알고 있는 유일한 침뜸하는 사람이 우리 선생님이었어요. За тэгээд юу гэвэл би одоо анх зүг түүнээр сурья гэдтэй яг тийм шийдвэр гаргах үед миний мэддэг одоо тэр зүг түүнэрийн багш маань одоо энэ тэр сая хэлсэн гэдэг багш лээсэн байгаа. 누가 잘하는지 못하는지 저는 몰랐었습니다. Үүндээ би хинэн илүү сайн хинэн одоо муу гэдэг талаас мэдэхгүйсэн. 근데 하나님께서 저한테 저희 선생님으로 한테 인도해 주셨어요. Тэгээд эзэн бурхан намайг яасан байг бол намайг тэр багш руу маань удирдсан байгаа. 그리고 선생님을 제가 판단할 능력이 저는 없었거든요. Миний хувьд тэгэхээр одоо багшийнхаа тэ сайн юм уу муу гэдгийг дүгнэх яг тийм чадвар надад байгаагүй. 그런 상태에서 하나님께서 저를 좋은 분한테 인도하셨을 거라고 믿고 저는 그냥 거기서 배웠습니다. Хажид нөхцөл байдал эзэн бурхан намайг хамгийн сайн замаар удирдана гэж итгээд би яг тэр аргаар авсан байгаа. 배우기 시작하고 나서 나중에 알게 된 것이 이제 제 선생님이 굉장히 유명한 분이었다는 걸 알았죠. Харин би сурсныхаа дараа юу гэсэн бэ? Манай багш маш алдартай хүн байсан байна гэдэг би мэдсэн байгаа. 그분한테 배우고 싶은 사람들이 굉장히 많다는 것도 나중에 알았어요. Тэгээ бас тэр багшаас маань сурахыг хүсэж байгаа хүн маш олон байгаа гэдгийг ч гэсэн би тэрний дараа мэдсэн юм аа. 저는 또 하나님께서 기회를 주셔서 그 선생님한테 직접 옆에서 배울 수 있는 기회를 가질 수 있었습니다. Тэгээ яасан бэ? Бурхан эзэн надад боломжийг олгоод тэ яг тэр багшийнхаа хажуугаас ингээд суралцах боломжийг надад өгсөн байгаа. 침수론에서 아까 보셨죠? 조그만한 그 병원은 조그만했잖아요. 침대 몇 개밖에 없는 그곳에서 제가 공부를 했습니다. Тэгээд түрүү бас бичлэгээр гарсан бах тэр нөгөө угаасаа үзлэг хийдэг тэр эмчилгээний өргөө гэдэг жижиг өрөө байсан. Тэгээд бид ортой яг тэр өрөөнөөс би сурсан байгаа. 몇 명이나 공부할 수 있었겠습니까? 그 좁은 공간에서. Тийм жижигхэн одоо тэр орон зайтай хичнээн хүн сурч чадах вэ? 침대와 침대 사이 이 정도밖에 안 돼요. 조그만 тэгээд 하거든요. нөгөө орноос орны хоорондох зай нэг хэрэгтэй юм зайтай. 환자가 이렇게 누워 있으면은 За ингээд өвчтөй одоо хөвдөж байгаа. 선생님이 이쪽에 있고 За тэгээ багшийн талд тэгээ зогссон. 저 반대쪽에 딱 쓰면은요. Тэгээ би яг эсрэг талд зогссон бол 다른 사람은 기회가 없었어요. өөр хүмүүст нэг боломж олддгүй байсан байгаа. 이게 제대로 가르칠 수 있는 사람은 한 명밖에 없었어요. Тийм учраас яг одоо тэр чигтэнтэй зааж чадсан сурсан хүн нэг л байгаа. 다른 사람들 그냥 공부하는 사람들은 요쯤에서 그냥 멀찌감치 떨어져가지고 이렇게 줄 서가지고 이렇게 구경하고 있었어요. Харин одоо бусад хүмүүсийн хувьд яасан бэ гэвэл одоо ингэ цаана зогсоод ингэ нэг зогсоод тийм холоос харж сурч ирсэн байна. 진맥을 해볼 기회도 없었고 За тэгээд одоо ингэ судас барих гэсэн тийм байна. 환자를 같이 만져보고 해야 되는데 그럴 기회가 저한테밖에 없었습니다. За тэгээд өвчтнийг бариад мэдрээд тийм янчтаа хийх тийм боломж бас яг надад өгсөн байна. 선생님이 저한테만 그 기회를 주신 이유가 있어요. Тэгээд багш надад энэ боломжийг өгсөн нэг одоо бололтой байсан.
제가 책을 써드렸거든요. юу гэдэг ном бичих гэсэн. Миний хувьд ном бичих гэсэн. 저는 의사가 된 뒤에 많은 임상 경험을 가지고 선생님한테 갔습니다. Тэгээ би эмч болсныхаа дараа одоо багштайгаа уулзах хүртэл маш их туршлагыг боловсруулсныхаа дараа багштайгаа уулзсан. 근데 선생님은 의과대학을 나오신 분이 아니거든요. Гэтэл манай багш болохоор ангаахын сургууль төгссөн хүн биш. 그래서 당신이 하는 방법들을 책으로 쓸 수 없었어요. 직접 쓸 수가 Тийм 없었어요. учраас өөрийнхөө нөгөө нэг сурсан тэр одоо эмчилж байгаа арга барилаа одоо ангаахын хэлхээ тэр эмчлийн хэлхтэр ингээ номон дээр одоо ингэж буулгаж чадах нь байсан. 치료는 잘 하시거든요. Тэгээд харин эмчилгээг бол маш сайн хийдэг байгаа. 경험이 많아서 이렇게 치료하면 낫는다는 걸 잘 아세요. За тэгээд маш их туршлагатай учраас яг ингэж хийвэл эмчилэгдэнэ гэсэн тийм тэр туршлага бол байсан. 근데 왜 낫는지는 모르시죠. 근데 өөрөө тэр яагаад тэр хүн одоо ингэ ингэж эмчлэхээр эдгээд байгаа гэдгээ өөрөө мэддэг. 그걸 학문적으로 설명할 수가 없었어요. түүнийг ямар нэгэн ухааны үүднээс тийм тайлбарч чаддаг. 다른 의사들이 이해할 수 있는 말로 그것을 설명해 줘야 되는데 선생님은 그걸 설명하실 수가 없었어요. Тэгээд өөр бусад эмч нарын ойлгох хэлээр тийм тэрийг тайлбарлах хэрэгтэй л тэгж одоо багш маань ингэж гаргаж хийж чаддаг тийм тайлбарч чаддаг гэсэн. 선생님은 그걸 저한테 맡기셨어요. Тэгээд тийм учраас тэр одоо үүргийг надад оноосон. 그래서 가장 가까이에서 제가 1년 동안을 지켜볼 수가 있었습니다. Тэгээд тийм учраас хамгийн ойроос жилийн турш хажуугаас тэгээд сурсан. 많은 사람들이 저를 부러워했었어요. маш олон хүмүүс надад хамаагаар сатаарч ирсэн. 근데 저는 그때까지도 그게 저한테 그렇게 큰 기회였는지는 몰랐었습니다. Тэгээд би тэр үед энэ надад маш том боломжийг өгсөн, эзэн өгсөн байна гэдэг талаар ерөөсө бодоогүй байсан. 책을 쓸 때도 내가 이 책을 써야 되나 말아야 되나 고민을 많이 했었어요. Чи ном бичих үедээ бүртээ би номыг бичих хэрэгтэй ч юм уу ч юм уу те гэж хатраа бодож ирсэн. 쓸 자신이 없었거든요. Надад бичихтэй яг итгэлч байна. 너무나 어려웠었습니다, 그 일이. Энэ ажил надад оноосон ажил бас маш хэцүү ажил байсан. 근데 그 책을 쓰면서 그리고 그 책을 써내기 위해서 굉장히 많은 시간들을 제가 거기에 투자를 했습니다. Тэг ямар ч байсан харин тэр номыг бичихтэй маш их цагаар тэр номыг бичихтэй цагаар хөрөнгө оруулалт хийсэн байгаа. 그 책을 쓸 수 있게 저를 도와주려고 우리 선생님이 만든 연구소가 있었어요. 그 연구소에서 저한테 모든 자료를 갖다 줬습니다. За тэгээ бас яасан бэ тэр номыг бичихийн тулд одоо багш маань ингээд судалгааны нэг төр байсан юм байна судалгааны өөрөө. Тэгээ тэнд байдаг бүх номыг надад дахиж өгсөн байгаа. 그래서 저는 중국 책, 북한 책, 일본 책을 다 볼 수 있었어요. Тийм учраас тэр ахиж номнууд дотроос одоо ингээд хятад ном, хятад бичигдсэн ном, Япон хойд солонгос тийм эмчлийн номуудыг бүгдийг бас харж чадсан байгаа. 그 시중에서 서점에서 팔지 않는 책 그런 책들도 저는 많이 봤습니다. За тийм бас номын сандч бас заагддгүй тийм номнуудыг хүртэл тийм харсан байна. 저한테 그 책을 보여주기 위해서 제가 일본말을 잘 모르는데 일본어로 된 책도 번역해서 저한테 주셨어요. Тэгээ бас тэр номнуудыг намайг уншуулахад бол яасан юм бэ? Японд бичигдсэн байгаа учраас түүнийг одоо солонгосоор хөрвүүлээд тэгээд ахиж өгсөн байна. 저한테 보여주려고 일본까지 가셔가지고 그 일본 친구사들이 하는 비디오도 찍어갖고 오시고 일본에서 파는 책들도 가져오셔가지고 그걸 번역을 해주셨어요. За тэгээ бас нэг ерөөд ингэ сайн бичээсэй гэдэг. Тэгээ Японы тэр одоо ингэ зүүн төмөрийн эмчнэрийн бичлэгүүд тэгээ тэр хэрэглэдэг номнуудыг бүгд бүгдийг нь авчиж ирээд уншуулад харсан байна. 그래서 1년 반 정도를 몰두를 한 다음에 제가 책을 하나 썼습니다. Тэгээ нэг жил хагасын турш одоо ингэ хажуугаас нь хараад тэ хамт эмчлээд яг тэгсний дараа жил хагасын дараа номыг бичигдсэн. 그 책을 쓰기 위해서 수많은 논문들도 봤습니다. За тэгээ тэр номыг бас бичсэн чинь маш олон нөгөө хүмүүсээ хийсэн дипломын ажлуудыг бас ингэ сүүж харагддаг болсон. 그때 했던 작업 중에 하나가요, 비교하는 거였어요. За тэгээ тэр үед хийсэн нэг зүйл маань юу харьцуулалт байсан. 어떻게 그 방법을 우리 선생님이 알았는지는 참 모르겠는데 굉장히 그 합리적인 방법을 쓰고 있었어요. За тэгээ ямар ч байсан одоо багш маань яаж яагаад тэр аргаар тэг яаж имжлэх болсон бэ гэдгийг бол мэдэхгүй. Гэтэл одоо хамгийн сайн хамгийн оновчтой арга байсан юм аа. 저는 선생님한테 가기 전에 다른 치료 방법들을 공부를 했었습니다. За тэгээ би багш нараа очихоос өмнө өөр бас имжлэгийн аргуудын талаар бас сурсан 그때 байна. 한국 의사들이 많이 하고 있는 방법이었었어요. Тэгээ тэр нь болохоор солонгос эмчнэрийн ихэвчлэн хэрэгж байсан юм аргууд байсан. 테이핑이라는 거 들어보셨습니까? За танаа тейпинг гэж сонсч байгаа. Тейпинг. 테이핑, 이 테이프 쫙 붙이는 거 있는데 За 그 одоо гэдэг юу наад гэдэг лент наад гэдэг тейпинг гэдэг. 몽골에서는 테이핑 안 하나요? 혹시 Солонгос 테이핑? Монгол хийдэг үгнээ лент гэж наад юм байна. 예, 테이핑에 스포츠 테이핑 할 거예요. Спортын тий 테이프 종류가 여러 종류가 있어요. За тэгээд энэ тейпинг гэдэг нь маш олон арга байгаа тейпинг. 근데 아마 여러분들은 이렇게 동그란 게 말려 있는 거, 피면은 이렇게 되는 거,
이런 테이프를 알고 있을 그래서 거예요. 막 하늘에 믿지 않는 테이프를 렌트면 тийм 네, дуугу 이렇게. тэгээд нэхэр ингэж одоо тийм задлахаар юм болдог тийм лентийг мэддэг ба. 이거 알고 있는 거죠? Энийг 네. мэдж байгаа тийм. 뭐 빨간색도 있고 파란색도 있고 자, 뭐 살색도 우선 있고 그때. 그래요. 영국 байдаг. 예. 근데 테이프 종류가 이런 게만 있는 게 아니라 이 격자 테이프라고 За 이런 тийм. 모양의 테이프 보셨어요? За тэгээд нөгөө энэ наалтыг лент гэсэн үг шүү дээ тийм. Тэгээд ийм лентгээ бас ийм хэлбэртэй лент гэдэг нэг харсан үнэ. Одоо ингэж багш зурсан гэж. 본 적 있습니까? 없죠. 그 요런 테이프 За ийм 삼각형으로 за 300 хэлбэртэй тийм лент. 컬러가 5가지 컬러가 있는 За 테이프 5 있어요. янзын өнгөтэй гинэ. 이런 테이프도 보신 적이 ийм 없죠. 300 лент харж ирсэн үнэ. 나алтыг лент шүү дээ тийм. 그리고 실처럼 가느다란 테이프도 있습니다. 이렇게 자, 탄력이 그리고- 없이 아까 утас шиг ийм нарийнхан бас ингээд байдаг. 이 테이프도 여러 가지 변화를 얻을 수가 있어요. 여러 가지 치료 효과가 있거든요. За тийм лентийг одоо лентийг хэрэглэхээс шалтгаалаад тэр наалтыг лент шүү дээ. Яан зүрийн тэр үр дүн үр дагаврыг авчирдаг байгаа. 한국에서는 많은 의사들이 이런 걸 가지고 공부를 했었어요. Тэгээд солонгост ихэнх эмчнэр яасан бэ гэвэл яг ийм одоо наалтыг лентийн талаар ингээд эмчлийн аргад суралцсан байгаа. 예. 그래서 이것을 제가 배웠을 때 굉장히 제가 감탄을 많이 했었어요. 아주 좋은 방법이라고 За 생각했거든요. тэгээд би яг энийг сурах үедээ тэр нь маш сайн арга юм байна гэж тэгж бодсон. 근데 이거 가지고 만성병들이 치료가 되질 않았어요. Гэтэл юуник энэ одоо ингээд лентээр бүр одоо унтцсан тийм янз бүрийн өвчтэй хүмүүсийн өвчний идэхгүй байсан гэдэг. 병이 얼마 되지 않은 병들은 치료를 할 수가 있었는데 Гэтэл одоо ингээд удаад өвдөөгүй байгаа тийм тэр хүмүүсийн хувьд болохоор яг лент тавиад тийм одоо идэхэд тохиолдод байна. 오래된 병들은 이거 가지고 치료가 되질 Гэтэл 않았어요. одоо өвчин унтцсан хүмүүсийн хувьд болохоор энийг баг идэхгүй байсан байна. 그 다음에 이건 이제 테이핑이라고 하고 Энийг болохоор тейпинг гэдэг нь лент гэх юм байна. За наад лент. 그리고 IMS라는 방법이 있습니다. За IMS гэдэг бас 이것도 의사들이 하는 침이거든요. энэ болохоор эмчнэрийн тавьдаг чим 예, 침. зүг. 이건 알팅 MC가 아니라 신질리겐 MC들이 쓰는 침법이에요. За тэгээ өрний анхны шинжилгээний эмчнэр хийдэг юу гэнэ. 인트라머스큘라 스티뮬레이션이라고 그래요. 근육 안쪽으로 머스큘라 스티뮬레이션. Сонцлог булчиг дотор яа гэм те. Булчиг дотор хамруулагч гэсэн. Булчиг 그리고 여기에 더해서 뭐 플로세라피라는 증식요법이라고 얘기를 하는데 한국말로는 이런 것들을 의사들이 쓰고 있었습니다. За яг ч гэсэн байгаа TP IMS гэдэг энэ аргуудыг эмчнэр болохоор хэрэглэдэг одоо хэрэглэдэг байгаа. 근데 이것을 공부를 하다가 한계를 많이 느꼈어요. Тэгээд яг энийг сурах үедээ яасан бэ гэвэл хязгаарыг тийм маш хязгаарыг мэдчихсэн байгаа. 이것만 가지고는 너무 뭐라고 할까 좀 깊이가 얕다라는 생각을 했어요. Тэгээд одоо их энэ аргуудаар тэг гүнзгий хүн явж чадахгүй маань гэдэг яасан мэдэрчээсэн. 이제 그러던 차에 저희 선생님을 알게 돼서 선생님한테 가서 이제 침땜을 배우게 됐는데 선생님이 하는 방법이 의사들이 가장 좋은 침법이라고 생각하는 이것과 닮은 부분이 있었습니다. За тэгээд яасан бэ гэвэл яг ингэж би энэ аргуудаар тэр гүнзгий цаашаа тэгээ явж чадахгүй маань хязгаартай гэж бодож явах үед би багштайгаа уулзсан. Тэгээ багшийн маань тэр зүү төнөр болохоор энэ одоо аргатай үг хатдаг. 비슷한 부분이 За 있었다고. тэгээ явчлээсэн энэ аргатай ажлын талууд байсан гэнэ. 네. 우리 선생님이 하는 게 훨씬 넓고 이것은 조금 좁은 부분밖에 없어요. Гэтэл багшийн маань ажлын талууд байсан гэсэн шиг тийм. Гэтэ багшийн маань эмчилгээнд одоо энийг бодвол нэлээд хүн яг тийм эмчилгээ байсан бол энэний хувьд нэлээд одоо тэр богинохон тийм байсан. 나중에 설명드리겠지만은 저희 선생님은 척추 쪽에 침을 많이 넣습니다. 침뜸을 많이 합니다. 척추 주변에. Дараа нь тайлбарлсан. Гэтэ манай багшийн болохоор нугас тал руу зүү их тавьдаг юм байна. 척추 주변에 척추 신경 또 자율신경들을 잘 알아야 저희 선생님이 하는 침법을 이해할 수가 있어요. Тийм учраас нөгөө нугасны хажууд дуурдаг мэдрэл байдаг биш тийм. Тэр нурууны мэдрэл тэр мэдрэлүүдийг сайн одоо сурсныхаа дараа одоо багшийн маань тэр одоо эмчилгээний аргыг сайн сурч чадна. 동양학의 이 경락 경혈만 가지고는 이해할 수가 없습니다. Тэгээд харин дорны анх ухааны зөвхөн сувг Монголын талаар мэдээд зөвхөн талаар мэдэх юм бол тийм багшийн маань тэр эмчилгээний арга тийм сайн ойлгож чадахгүй. 저는 선생님한테 처음 가서 선생님이 하는 것을 보고
이 방법을 훨씬 뛰어넘는 그런 아주 좋은 방법을 쓰고 있다는 것을 깨닫게 됐어요. Тэгээ би багшийнхаа эмчилгээний аргыг харах үед юу бодсон бэ гэвэл одоо энэ IMS гэдэг тийм эмчилгээний аргаас илүү их давсан аргаар багш маань эмчилж байна гэдгийг би бас мэдэрсэн байгаа. 그래서 제가 오랫동안 기도하면서 결정을 했습니다. Тийм учраас би маш урт хугацааны турш залбираад би шийдсэн. 다니던 병원 그만두고 Тэгээ би ясны үг ажиллаж исэн одоо тийм явжсэн эмнэлгээ би зогсоос. 이걸 제대로 한번 배워보자. Тэгээд зогсоогоод би одоо үнийг яг тэр чигт сурья. 그래서 선생님이 그 계시는 침수련으로 들어갔어요. Тэгээд ясны үг багшийн маань одоо тэр эмчилгээний өрөөлөө би орсон багшийн эмчилгээний 이제 그래서 기본적인 이런 거에 대한 지식이 바탕이 돼 있었기 때문에 선생님께서 하시는 것들에 대해서 정리할 수가 있었어요. Тийм учраас ерөнхийдөө үндсэн нөгөө эмчилгээний ойлголтууд багшийн дотор ихээр суйрлагдаж байжсэн учраас багшийн хийжсэн эмчилгээг хараад ерөнхийдөө одоо ингээ ойлгож ирсэн байна. 그리고 선생님한테 침수련에 들어가서 공부하기 전에 1년 동안은 강의를 들으면서 그 여러 선생님들한테 그 기본적인 동양의학의 기본을 배웠습니다. Тэгээд бас нөгөө багшаас суралцахаас өмнө тэр эмчилгээний өрөөнөөр сурахаас өмнө яасан нэг жилийн турш яг орны амрах ухаантай холбоотой тэр лекцүүдэд тий. 그래서 동양의학의 음양오행, 정기신, 이런 것들에 대한 기본적인 개념들을 공부를 할 수가 있었어요. За тэгээд ямар ч байсан тийч явах үедээ нөгөө арга бэлгийн талаар тий хий гэдэг тий энэ зүйлүүдийн талаар би сурч ирсэн байна. 제가 왜 이런 말씀을 드리냐면 За тэгээд би яагаад ийм зүйлийг ярьж байна вэ гэвэл 제가 겪었던 과정들 여러분들도 겪을 필요가 있습니다. миний одоо туулсан яг тэр үйл явцыг чинь та бүхэн ч туулах хэрэгтэй юм аа. 제대로 공부하시려면 Тэгээд та үнэхээр яг тэр чигтэнтэй ингэ сайн сураад 이 중에 몇 분이나 제대로 하실지는 잘 энэ 모르겠는데 дотроос хэдэн хүн одоо ингэ нэг тэр чигтэн гэдэг тий яг сурч чадах гэдэг би мэдэхгүй. 인생을 걸고 한번 공부해볼 만한 학문입니다. 이게. Энэ болохоор тэр амьдралаа тий чигсэн ингэ тавиад тий сурахаар одоо тийм ухаан байна. 잠깐 제가 다른 나라에 쓰고 있는 침법들 그리고 저희 선생님이 하는 것과 좀 비교를 해서 설명을 За 해드리겠습니다. тэгээд би одоо зүйлүүд одоо өөр улс орнууд хэрэгжилж байгаа зүйл түүний арга болоод багшийнхаа хэрэгжилж байгаа зүйл түүний аргын талаар ингэ харьцуулж 지금 몽골에서는 어떤 방법을 쓰는지 저는 잘 모르겠어요. Монголд яг ямар арга хэрэгжилж байгааг сайн мэдэхгүй. 또 뭐 그 가장 많은 전통 의사들이 쓰고 있는 침법이 따로 있습니까? 몽골에? Тэгээд Монгол ч гэсэн маш олон одоо тэр өмчлөлтийн эмчнэрийн хэрэгж байгаа тэр зүү тавих аргууд байгаа тийм үгүй. 좀 큰 스승이 계신가요, 이렇게? Тэр Монголд одоо тийм сайн алдартай багш байгаа юм. 어떤 방법을 쓰십니까? Ямар арга хэрэглэдэг вэ? Юуны зүйл өгсөн юм. Юуны хамгийн сайн багш нь ямар аргаар зааж орчуулж Түгүүр хатар багшлаа. Түгүүр хатар гэж ангаах маань их сургуулийн уламжлалтын техник зүйл сургуулийн зүйл уламжлалтын сургуулийн 그분의 치료에 대해서 간단하게 설명. Тэгээд тэр хүний нөгөө эмчлийн талаар жоохон тайлбарлаж өгч болох уу? зүйл тавьдаг. өөрөө мэдрэлийн юм ч хүн байсан. Невролог юм байсан. Тэгээд хятадд явж зүүнний чиглэлээр суралцаад тэгээд ерөөсөө одоо бол уламжлалт ангаа ухааны техник сургуулийг 90 онд анх байгуулсан. 89 тэгээд одоо 20 жил тэрийг удирдах байгаа. Тэгээд уламжлалт ангаа ухааны чиглэлээр суралцж байгаа инженер зүүн төвний хичээлийг багцаад тэр нэг хүмүүс нь тэр нэр заалж байгаа одоо тэгээд дээгүүр мэдүүд 2-3 багш нар бас байсан. 20년 동안 기회 하고 있는데 1980년 그분이 쓴 책이 정리된 책이 있나요? 책이 너무 있나요? 많아요. 비싼 놈, гарсан 놈. 그분 제자들도 많이 계시고요. Тэгээд тэр сурсан хүмүүс бас байгаа юм тийм. 이렇게 여기 그 비슷하게 쓰십니까? 그렇게 선생님하고 비슷한 방법으로. тэгээд ерөөдөө багштайгаа адилхан арга юм гэдэг. Гэвч ажиллаа гэж байна. Тэгээд юу юм тэдний хийгээл ингээд сурч байсан. 저게 너구나. Тэр нас ному тийм. Бидний миний одоо дунд авчихсан. 이건 아니야. Тийм. Яг өөрөх нь яг бичсэн юм байсан юм. Бичрээ зэ. Аа.
나중에 아마 기회가 되면 만나보고 싶은 분이네요. За тэгээд дараа боломж гарвал тэгвэл уулзч үзэх. 저는 이제 제가 직접 만나본 분들은 별로 없고요. 이제 그분들이 쓴 책을 통해서 그 방법들에 대해서 한번 알 수가 있었습니다. Тэгээд багшийн болохоор тэр хүмүүстэй юу гэж шууд уулзаагүй харин бичсэн номоор дамжуулаад тэгээд бас уулзчихсан байна. 일단 한국에서는요, Солонгосоор 그 침이 크게 이제 보면은 부류가 이제 침구사들이 쓰는 게 있고요, 한의사들이 쓰는 게 있어요. 아큐펑처리스트, 이것은 알팅엠치. уламж тэний болохоор зүүн эмчтэй зөв. Тэгээд дараа нь болохоор энэ уламжлалтай эмчтэй. 예. 이 침구사들의 스승하고 한의사들의 스승이 좀 다릅니다. За тэгээд зүүн эмч болоод одоо уламжлалтай эмчдэрийн багшлал болохоор өөр байдаг байна. 한의사들이 주로 쓰는 침법과 침구사들이 주로 쓰는 침법에는 상당한 차이가 있어요. Тэгээд энэ зүү төлөвийн зүүнний эмч болоод уламжлалтай эмчдэрийн зүүг хэрэглэдэг арга нь бас маш өөр байгаа, маш ялгаатай. 예. 크게 특징으로 보면요, Тэгээд онцлогийг харах юм бол 이분들이 쓰는 침은 많이 꽂아요. энэ хүмүүс болохоор 이거 зүүг маш их тавьдаг юм байна л да. 예. 근데 이분들이 쓰는 침은 아주 적어요. харин уламжлалтын эмчээр хэрэглэдэг зүүн болохоор маш бага байдаг. 예. 그래서 요분들한테 무식하다고 얘기를 합니다. Тэгээд энэ одоо энэ уламжлалтын эмчнэр болохоор энэ тэр зүүнний эмчнэрийг болохоор жоохон муухай гэж хэлдэг юм байна л да. 침을 왜 이렇게 많이 꽂냐? Яагаад ингэж их зүү тавьдаг юм бэ? 여러 개 중에 하나 걸리라고 그렇게 꽂는 거냐? 이렇게 얘기합니다. Тэр олон дотроос нэг нь одоо яг ингэж тийм яг очиод эмчил хийдэг журмаар одоо ингэж олон дотроос тийм олдыг тавьдаг юм уу? 뭐 여기도 꽂고 저기도 꽂고 뭐 여러 개 중에서 하나 제대로 걸리면 효과가 있는 거다. 뭐 이런 식으로 그렇게 좀 낮게 생각을 합니다. Тэгээ юу ч боддог бол одоо нөгөө зүүн эмчнэрийг тийм энэ тэмдгүү тавиад тэр дотроос айл нэг л онч одоо эмчлэх байх гэсэн үүднээс та нарыг ингэж тавиад энэ эмчнэр тавьдаг гэж тийм хүмүүсийг аягүй дорд үздэг байгаа. 한국에 모내기라는 게 있어요. 모내기라고 쌀 나는 거 벼라 그러죠. 쌀. 보따 나무. За тэгээд юу гэдэг солонгос болохоор нөгөө буданы мод юу гэвэл юу гэдэг вэ? буданы мод. харин биш. 이게 몽골에는 그런 게 없는데. За тийм юу гэдэг вэ? 저 한국에서 농사 짓는 사람들이 이것을 모를 가지고 여러 군데 이렇게 심어요. 쭉쭉쭉. За тэгээд солонгос яа тэгвэл тариа тариатай ингээд энэ тэмдэг тавьдаг байл та. 많이 심거든요. За маш их тавьдаг. 그런 것처럼 침을 많이 심는다고 모내기 침법이라고 그렇게 За тэгээд тийм 얘기해요. учраас хааштай зүгч өөрөөс нь үнэтэй шүү дээ. Тэгээд өмнөөс гадна нэг бол зүү их тавих бол ядан гэж үздэг байна. 그러니까 돈 버는데도 이렇게 침 많이 꽂는 방법은 좋지가 않습니다. Тэгээд мөнгө олоход ч гэсэн тийм ингээд зүү их тавьдаг арга бол нэг сайн биш. 그래서 이분들은 원리 침법이라고 해서 다른 침법이죠. 오행 침법이라는 거, 오행. 그다음에 사암이라는 방법이 있어요. 사암 침법. За тэгээд 오행은 이게 타운 마크보트가 자. 오행이야. 타운 마크보트. таван махуудын зүү төлөөр зүүнний арга гэнэ. таван. 사암이라는 것은 사람 이름이거든요. За энэ саа гэдэг нь хүний нэр юм байна. 600년 전에 조선 한국에 살았던 사람 이름이에요. За энэ саа гэдэг нь 600 жилийн өмнө солонгос амьдарч ирсэн хүн байгаа. 그 사람이 주로 썼던 방법을 후세에 전해진 그 방법을 씁니다. За тэгээ энэ хүний одоо хэрэгжилж ирсэн арга болохоор хойч үед уламжлагдсан уламжлалтай тавьдаг болсон гэдэг зүүнний арга. 여기는 침을 많이 꽂지를 않아요. Гэтэл болохоор зүүн их тавьдаггүй. 2개에서 한 6개 사이에서 이 정도밖에 안 꽂아요. За 2-6 гинэ. 그리고 침 꽂는 데가 요 팔꿈치 아래쪽, За тэгээ зүү тавьтаа болохоор 이 гараас доош. 그리고 무릎 아래쪽만 침을 За тэгээ 꽂습니다. өвдгөөс доош тавьдаг. 그걸 이제 이쪽 아래쪽에는 혈이 있어요. 오수혈이라고 하는 혈이 있는데 За тэгээд доош болохоор одоо өвдгөөс доош нэг сууц байдаг юм байна. 이게 이 오행법에 따라서 놓는 방법이에요. За тийм болохоор юу гэх нөгөө таван махуд гэж тийм тэр аргыг дагаад тавьдаг гэх юм аа. 그래서 보하고 상한다는 개념이 있어요. 어떤 자리는 더 해줘야 되고 어떤 자리는 막 깎아야 되고 하는 그 보사라고 하거든요. 그걸. За тэгээд өөр яаж тавьдаг вэ? Зарим газар жоохон гүн, зарим хүн болохоор жоохон ингэ гүйхэн оруулдаг гэх тийм арга байдаг юм байна. 그래서 침을 꽂아놓고 막 돌리고 Тэгээд яадаг вэ? Зүгээ тавьчих тэгээд эргүүлдэг юм. 그런 식으로 하는 방법이 있습니다. За ингэж хийдэг арга байдаг байгаа. 그리고 여기에다가 여기는 이제 그
친구사들이 하는 건 채침이라고 특히 얘기를 해요. 채침. 몸에다가 이 팔이나 다리 아래쪽이 아니라 주로 배나 등 쪽에 침을 많이 꽂는 방법입니다. За тэгээд 침을. харин нөгөө энэ түүний эмч нарын хувьд болохоор тавьдаг тэр арга нь болохоор нөгөө бүх би гиз тэгээд 등 쪽에. за гиз болоод нуруунд дээр тавьдаг юм байна л да. 그러니까 뭐 손도 다 꽂고 배도 꽂고 등도 꽂고 다 꽂는 방법이에요. Тэгээд болохоор юу гэвэл одоо гизэн дээр ч нуруунд дээр ч гар хөлн дээр бүгдэн дээр тавьдаг. 크게 이 두 가지 방향이 있어요. Ерөнхийдөө ийм хоёр чиглэл байдаг гэж хэлдэг. 몽골은 어떤 방법을 씁니까? Монгол болохоор ямар арга хэлдэг вэ? Бүх Ямар бие. 채침. Гэтэ чихний хурууны зүүнний арга бас гараад зөвхөн чихэн тавьсан хуруу тавьдаг. яг гурван үстэй яг жинхэнэ Аянаар хоёр талт явж байгаа. Харин 그것에서 수저 예, 손은 수지침이 있는데 금방 이거 한국에서 예, 만들어진 지 얼마 안 된 방법이에요. За тэгээд сүүжи 손가락에다가 넣는 침이 있어요. гар дээр тавьдаг юм байх юм бэ те. 예. 근데 이 방법은 Сүүлийн үед солонгос ирэлтэх болсон гинэ. 요즘 이 방법하고요. 이 방법하고 막 싸우고 있어요. За тэгээд одоо сүүлийн үед яасан бэ энэ сүүжи чим тэгээд чечи чим гэдэг энэ хоёр арга хоорондоо ингэж бас нэгэд сөрөглөж байгаа юм байна л да. 이거 하는 사람은 몸에다 침 꽂으면 몸이 나빠진다고 말을 합니다. Тэгээд тийм учраас энэ одоо гарын дээр тавьдаг гэсэн чинь хуруунууд тавьдаг ингэж тавьдаг эмчтэр юу гэдэг вэ? Бүх биеийн дээр зүү тавьвал бие муудна гэж одоо үзээд байдаг 예, хэлдэг. 그러니까 이것만 하라고 얘기를 Тийм 하죠. учраас та нар хуруун дээр тавьдаг энэ аргыг хэрэглэх хэрэгтэй гэж 예, байна. 최근에 한국에서 이거 만든 회장 유태호라는 사람이 있는데 그 사람이 신문에다가 막 여러 번 광고를 했어요. Тэгээд одоо энэ аргыг анх зохиосон YouTube-ын нэг хүн байдаг юм байна л да. Тэгээд хүн сайн дээр хит хитэн удааг бичсэн гэрээ талаараа. 예, 이것이 안 좋다고. Тэгээд юуны хүчтэй бол одоо энэ нөгөө бүх биеэ тавьдаг тийм чичим гэдэг энэ одоо зүү болоо тэгээ сайн биш ээ гэж тийм. 좀 나쁘죠. 자기가 안 하는 방법이라고 다른 방법이 나쁘다고 말하는 것은 좋지 않습니다. Тэгээд сайн биш нь яг тэр өөрөө мэддэг аргаас өөр бус даргуудыг одоо муу гэж үздэг тийм. 예, 저 сайн зүйл биш юм аа. 그래서 이것은 몽골에서 제가 하고 있다는 얘기는 들었어요. Тэгээд би одоо энэ хуруунда тавьдаг энэ зүү болохоор Монгол хэрэгж байгаа гэдгийг сонссон байгаа. 이것도 효과는 있습니다. Тэгээд энэ зүүний хувьд ч гэсэн бас өөр гэсэн тийм 근데 төдөө байгаа. 만성병, 오래된 병에는 효과가 별로 없어요. Тэгэл одоо энэ сүчичим гэдэг одоо энэ хуруунда тавьдаг зүүний хувьд юу бол нэлээд удцсан өвчмөний хувьд болохоор нэлээд нөлөөс авч. 치료를 받으면 받을수록 침의 개수가 더 많아져야 돼요. 더 많이 찔러야 돼요. 이것은. Тэгээд нөгөө зүү тавилах тусам яадаг бол зүү тавих тоон илүү ихсэх хэрэгтэй. 그리고 이것은 수지침은 옛날 사람들은 안 했던 방법입니다. За энэ сүчичим гэдэг одоо энэ гарандаа тавьдаг зүг болохоор эртний хүмүүс бүр дээр үеийн хүмүүс болохоор мэдтгүү хэрэглэдэггүй байсан. 만들어진 지가 한 3, 40년 정도밖에 안 됐습니다. За тэгээд одоо 30 40 жил болсон байх тийм. 30 40. 그리고 이 침이라고 해서 귀에다 꽂는 침이 있죠. 이 귀에다 꽂는 침. За тэгээд нөгөө чихэнд тавьдаг бас зүү байдаг юм байна. 이건 프랑스에서 만들어진 방법이죠. За энэ чихэндээ тавьдаг зүйл болохоор Францад одоо яасан байна. 예. 그래서 또 머리에 꽂는 두 침이 있고요. За тэгээд бас толгойд тавьдаг. 족침. 그리고 발바닥에 꽂는 족침이 있습니다. За толгойд тавьдаг дүүч юм чи би хөлөндөө тавьдаг зүг зүг гэж бас байдаг. 예, 근데 이것은 가끔 써볼 수 있지만은 침의 주류가 되진 않아요. 주류, 그러니까 메인이 아니라는 얘기예요. 그것은 좀 사이드로 있는 그런 방법이죠. За энэ болохоор нөгөө одоо яг гол арга биш юм байна да. Яг гол арга болж хэлж болох чадхааргүй. 가장 오래된 전통적인 방법이 이제 이겁니다. хамгийн урдсан одоо уламжлалт арга болохоор нэг дээд талыг хэлж байна. 그래서 가장 많은 사람들이 쓰고 있는 방법이죠. Тэгээ бас хамгийн их одоо олон хүмүүсийн хэрэглэж байгаа арга. 한국에서도 아무리 이게 좋다라고 말을 해도 이것을 쓰는 사람들이 많습니다. Тэгээд солонгос ч гэсэн одоо энэ хоёр дахь энэ тэр уламжлалын эмчнэрийн хэрэглэдэг аргыг сайн гэдэг ч гэсэн хамгийн хэрэглэж байгаа болохоор чичим гэдэг тийм биеийг тавьдаг энэ зүг ерөөхдөө хамгийн хэрэглэдэг байгаа. 일본도 그렇고 중국도 그렇고 북한도 그래요. За тэгээд энэ үүний хувьд болохоор Япон ч гэсэн адилхан Хятад тийм хойд солонгос ч гэсэн яг адилхан биеийг тавьдаг тэр зүг хэрэглэж байна. 북한 호이슬롱구스에서 온 의사들 보신 적 있습니까? Та нар хойд солонгосоос ирсэн эмчнэрийг харж ирсэн хойд солонгосоос ирсэн. 예. 그분들 침 놓는 거 보신 적 있으세요? Тэгээд зүг тавьчихсыг харсан юм.
예. 그분도 되게 몸에다가 넣죠. Бид ч ерөөхдөө биеийн тавьж ясна тийм. 예. 제가 북한에서 쓴 책을 많이 가지고 있는데요. Тэгээд би болохоор хойд солонгост бичигдсэн маш олон тэр номууд над байгаа. 그리고 북한 그 침트 많은 사람들하고 그 남한에서 교류한 적이 있습니다. За тэгээд хойд солонгоос ирсэн олон нөгөө тэр инженертэй бас ярилцчихсан удаа. 저도 북한에 한번 가본 적이 있어요. 그래서 За тэгээд би тийм учраас хойд солонгос руу явж ирсэн байгаа. 그분들이 하는 방법과 저희 선생님이 하는 방법이 좀 비슷한 게 많습니다. Тэгээд харин хойд солонгосын тэр инженерийн хэрэгэлдэг арга тэгээ манай багшийн хэрэгэлдэг арга ерөөхдөө тэр хоорондоо төстэй байна. 뜸도 북한에서는 참 잘 쓰고요. За тэгээд төөнөрийг ч гэсэн хойд солонгос маш хэрэгэлдэг. 그 뜸의 방법도 저희 선생님이 하는 것과 좀 비슷합니다. За тэгээд төөнөрийн арга ч гэсэн манай багшийн хэрэгэлдэг аргатай ерөөхдөө адилхан. 그게 왜 그러냐면 전통이기 때문에 그래요. 이게 오래전부터 내려온 방법이기 때문에 Яг 그렇습니다. л энэ уламжлал учраас тийм дээр үеэс ингэ уламжлаад тэгээд амжаад ирсэн арга учраас. 북한이나 남한이나 옛날에는 한 나라였었잖아요. За тэгээд хойд өмнө солонгос урд нь нэг ус байсан шүү дээ тийм. 그래서 같은 데서 갈라져 왔기 때문에 그래서 비슷하게 쓰고 Тийм 있습니다. учраас нэг зүйлээс урсаад ирсэн учраас ихэд адилхан байгаамаа. 여러 가지 방법들이 새롭게 시도가 됐어요. За тэгээд янз бүрийн шинэ аргуудыг бас аргуудыг хүмүүстэй бас гарч ирсэн байгаа. 그래도 다른 걸 한다 하더라도 기본적으로 이 전통의 것은 알고는 있어야 됩니다. Тийм учраас өөрөө аргуудыг хэрэглэж байсан ч гэсэн ерөөхдөө уламжлалт аргыг бол бид нар мэдэх хэрэгтэй юм аа. 예. 저는 이것을 가르쳐 드릴 겁니다. Тийм учраас би уламжлалтын талаар та бүхэн зааж болно. 예. 이것을 어떻게 쓰고 있는지에 대한 얘기를 좀 할 겁니다. Үнийг яаж хэрэглэж байна вэ гэдгийг талаар тийм. 제가 내일 한번 다른 영상을 보여드릴 텐데요. Би маргааш бас өөр нэг бичлэг үзүүлэх болно. 그 영상에는 이 채침을 쓰시는데 조금 독특한 방법으로 하는 사람분이 나옵니다. За тэгээд тэр болохоор одоо ингэж бүх биеэр тавьдаг тэр зүүнний аргыг хэрэглэдэг. Гэхдээ юу гэвэл нэлээд онцгой тэр өвмөс байдлаар тэр одоо зүг тавьж байгаа. 한때 한국의 한의사들의 주류가 이거였었는데 За ерөөхдөө солонгосын уламжлалын хэмжээний ихэвчлэн хэрэглэдэг арга бол энэ арга байсан байгаа. 그분이 등장하면서 다시 이쪽으로 가고 있어요. Гэтэл тэр хүн одоо харьцнаас хойш яасан байвал буцаад одоо энэ уламжлалт бүх биеэр тавьдаг тийм зүүнний яг энэ арга буцаад. 한국의 많은 크리스찬 한의사들이 그분과 함께 그분 밑에서 배우고 있습니다. Тэгээ солонгосын бас маш олон христчин эмчнэр ч гэсэн яг тэр хүний доор тэр хүнээс сурч байна. 혹시 들으신 적 있는지 모르겠는데 작년 6월 달에 몽골에 오셨었는데 Тэгээ 이분이 магадгүй та бүхэн сонссон байж магадгүй түрүү жилийн 6 сард Монгол ирсэн. 그 우문고비에서 사역을 했었습니다. За тэгээд өмнө гол дэмжлэг хийсэн. 혹시 들어본 적 있으신가요? 우문고비에서 아까 울란바토르에서도 좀 했었어요. 예. 그리고 올해도 6월 16일 날 오시거든요. 6월. 6월 16일 날 이번 달에. За одоо энэ сард бас ирэх юм байл 6 сард. 그래서 이번 달에도 우문고비 작년 갔던 데 가고 호프아이만에 간다고 그러더라고요. Тэгээ түрүү жил өмнө гол тэгээд бас Улаанбаатар дэмжлэг хийсэн байл. Энэ жил болохоор бас өмнө гол руу тэгээ бас ховд руу явах дэмжлэг хийгээд. 그분이 사역하시는 걸 보면 아주 놀랍습니다. Тэр хүний бас ажиллаж байгаа харах бол маш гайхамшигтай. 기적이 굉장히 많이 일어나요. Тэгээ маш гайхамшигуд ихээр бий болдог байгаа. 특히 신경계통의 질환들, ялангуяа нөгөө мэдрэлийн өвчтэй хүмүүс. 중풍 환자들이나 нэг ундаг хүмүүстэй татдаг. 뭐 뇌성마비나 За тэгээ нөгөө юу гэвэл саачлалтай. 이게 팔다리를 잘 못 쓰는 사람들, За тэгээ хөл гар нь сайн хөдөлгөөн үсэж штеп. 그런 사람들한테 아주 탁월한 효과를 보이는 тийм 제품이 хүмүүс 있습니다. маш гайхамшигтай тийм дөөр нөлөөг үзүүлсэн тийм дөөр. 그것도 채침입니다. Тэр ч гэсэн бас ямар арга бол бүх биеэр тавьдаг аргатай юм. 저희가 쓰는 방법도 좀 닮은 데가 많이 있습니다. За тэгээ бидний бас хэрэглэх арга гэсэн үнтэй адилхан зүйлүүд маш олон байгаа нэ. 그래서 한때 한국의 한의사들이 친구사들이 쓰는 이 채침을 많이 욕했다가 하급이라고 욕했다가 요즘은 쏙 들어갔어요 그 말이. Аха за тэгээ одоо нөгөө урд нь яд гэсэн чинь уламжлалтын эмчнэр одоо гэдэг энэ бүх бие тавих тийм урд нь болохоор айгүй их ингээд доромжлоод ч юм уу тийм байж байгаа одоо болохоор ихэд нь чимээгүй болчихсон юм. 그만큼요 요 그 동양학의 침뜸 세계는 역동적입니다. 많이 변해요. Тэгээ энэ хэрээр нөгөө дорны одоо гэдэг энэ зүүнний тавих арга тэгж энэ хэрэг өөрчлөгдөж байдаг. 누구한테 배우냐에 따라 많이 달라집니다. ерөөхдөө ямар хүнээс сурсан бэ, хинээс сурсан бэ гэхээс шалтгаалаад өөрчлөгддөг. 이쪽 방법을 쓰는 아주 유명한 한의사들이 있어요 한국에. Тэгээ бас одоо энэ нөгөө
тэглээ тав махуудын гэсэнтэй энэ чинь бас нэг сангоод гэдэг зүүнний арга бай зүүнний арга бай гэсэнтэй энийг бас сайн хэрэглэдэг тийм албатай эмчилж гэсэн байдаг. 근데 그분이 그 두 분이 유명했을 때는 그게 전문지 알고 한의사들이 다 이것만 썼었어요. За тэгээд юу гэвэл 이게 тийм хоёр албатай эмч байсан юм байна. Тэгээд яг тэр албатай байх үед бус эмчилж гэсэн юу одоо боломжтой эмчтэй энэ л хамгийн зөв ийм л арга байдаг юм байна гэж сурч ирсэн. 근데 이 방법을 쓰는 아주 놀라운 사람이 나타나니까 또 일로 많이 쏠리고 있는 거예요. 지금. Гэтэл яасан бэ нөгөө энэ бүх бие тавьдаг одоо зүүнний зарга хэрэглэдэг маш сайн эмч гарч ирсэн чи яасан бэ нөгөө нэг хүмүүс чи бас дахиад энэ бүх бие тавьдаг энэ арга тийм бас орж байна. 저희 선생님은 한의사가 아니라 친구사예요. За манай багш маань уламжлалт биш харин зүгээр зүг тавьдаг эмч байгаа. 저희 선생님의 아버지도 친구사였고요. За тэгэхээр багшийн маань аав ч гэсэн бас тийм зүүнний эмч байсан. 그러니까 기존 전통의 것을 받으신 분입니다. Тэгээд ерөнхийдөө зүгээр нөгөө уламжлалт хийсэн уламжлалт аргыг хүлээн авсан юм байна. 아까 영상을 보셨는데 За тэгээд түрүү бид нар бичлэг үзсэн байгаа. 그 영상이 TV에 방영되고 난 다음에 한국에서 난리가 났었습니다. За тэгээд саяны бичлэг болохоор солонгост гарсны дараа яасан бэ? Солонгост бас нэлээд шуугаад игсэн байгаа. 왜 난리가 났을까요? За яагаад тийм зүйл бий болсон бэ? Шуугаад игсэн бэ? 무지 싫어하는 사람들이 있었죠. За тэр үед ч гэсэн маш их дургуутчихсан хүмүүс ч гэсэн байсан. 누가 싫어했겠습니까? Хин дургуутах бай. 예, 이 사람들이 되게 За 싫어했어요. уламжлалтын эмчтэр нь дургуутчихсан байна. 이 사람들이 되게 공격을 많이 했습니다. За 그래서. тийм уламжлалтын эмчтэр ч гэсэн маш их одоо ингэ батлаад байрсан байна. 굉장히 많은 효과 때문에 수많은 사람들이 저희 선생님의 치료가 됐는데도 불구하고 그 한의사들이 이걸 자기들이 주류로 쓰는 방법이 아니다 보니까 많이 누르고 있습니다. За тэгээд юу гэвэл маш олон хүмүүс ингэдэг зүг тавих гаргаар те эмчийн эмчнэрийн хүн тэгээ сайн байна гэдэг үзүүлээд гисэн чинь ордоо уламжлалтын эмчнэр дагдаж эхлэв шүү дээ те дагдаж эхэлсэн байгаа. 지금 한국에서는 열심히 지금 싸우고 있어요. Одоо ч их солонгос энэ ордоо маш сайн одоо хичээгүй тэмцэлж 제가 이 친구사 쪽에 제자이기 때문에 저를 싫어하는 한의사들도 많습니다. Тэгээ би ч гэсэн одоо энэ нөгөө зүг тавьдаг эмч гэсэн те зүг тавьдаг эмч энэ хүмүүсийн одоо бас сурсан учраас надад дурггүй бас уламжлалтын эмчнэр ч гэсэн байдаг. 혹시 이 중에 이제 한국의 한의사분들하고 교류할 기회가 있는 분들이 있을 거예요. Магадгүй дотор бас солонгосын уламжлалтын эмчнэртэй те харилцаа тогтоосон тийм хүмүүс ч гэсэн магадгүй байгаа ба. 그분들한테 저한테 배웠던 얘기를 하면은 Тэгээ тэр хүмүүст одоо ингэ надад сурсаа гэх юм бол 별거 아닌 거 배웠다고 할 겁니다. за чиний сайн аз сураагүй байдаг гэж баха. 근데 기죽지 마십시오. Тэгээ би тэр хараа. 이게 그 의료계에서 몽골에서는 쉽게 안 일어나는 일이겠지만 한국에서는 서로의 방법을 놓고 싸우고 있습니다. Энэ ч Монголын хүнд бол мэдээж зүгээр л жирийн зүйл байж магадгүй. Гэхдээ солонгост яг тэгвэл одоо өөр өөрсдийнхөө миний арга зүй манай арга зүгээс тийм зүйлүүд айгүй их одоо бидсээ болж хаадаг тэмцэлтэй байл одоо зөрчил үүсдэг. 이해가 되십니까? 이 싸움이? За тэгээ та бүхэн ойлгож байна уу? Ягаад ийм зөрчил үүсэж байгааг? Зөрчил үүсдгийг. 그럴 수도 있겠다는 생각 듭니까? Ийм юм байж болох юм байна гэж бодож байна уу? 그래서 누구한테 무엇을 배우냐에 따라서 그 사람의 운명이 바뀌는 거예요. Тийм учраас хинээс юу сурсанаас шалтгаалаад тухайн хүний нөгөө хувь заяа өөрчлөгддөг юм аа. Энийг өөрчлөгддөг. 예. 여러분들이 계속해서 저한테 배우시면은 일로 들어가는 겁니다. Тийм 이쪽으로. учраас та бүхэн надаас өргөжүүлэн цааш сурлаа гэвэл та надад бүх бие тавьдаг зүйлтэй энэ аргаар сурах болно. 그러면 이 방법들은요 쓰실 기회가 없을 거예요. Тэгээд тэрийн аргаар сурах юм бол магадгүй доод аргуудыг их хэрэглээд байхад тийм боломж олохгүй гэж магадгүй. 부분적으로 이쪽이 좋을 때도 있습니다. 물론. Тэгээд хэсэгчлэн эмчлэх үед магадгүй энэ аргууд гэсэн бас тэ сайн байх тохиолдол бий. 이것이 모든 면에 다 좋은 건 아니에요. Тэгээд одоо энэ бүх биеэр зүг тавихын эмчилгээ маань бүх тал дээр тэ сайн гэж хэлэхгүй. 그렇지만 선택을 해야 됩니다. Гэхдээ сонгох хэрэгтэй гэсэн. 무슨 말인지 아시겠죠? За юу гэсэн ямар утгатай байдгийг та бүхэн магадгүй ойлгож байгаа хэрэг. 네. 다 해본 다음에 고를 수 없습니다. Бүгдийг ин хийж үзснийхаа дараа сонгож болохгүй гэсэн. 이거 하나만 평생 해도 잘 못하거든요. Тэгээд энийг л одоо ингэж хийжтэй сурахад бүх амьдралаа зориулаад ч гэсэн тэ амжихгүй юм аа. 혹시 이게 더 멋있게 느껴지면요 일로 이제 나오실 필요 없습니다. Тэгээд магадгүй энэ одоо энэ тав махуудын саав зүүнний эмчилгээ гэсэн тийм энэ арга илүү одоо сайн гэж бодож ивэл тийм эсвэл илүү дээр гэж бодож ивэл одоо энэ ирэхгүй байсан ч гэсэн болно.
어느 정도 제가 이 부분에 대해서도 설명을 드릴 겁니다. 어떤 방법인지에 대해서는. За тэгээ би ямар ч байсан нэг тэр хэмжээнд одоо эдгээр ямар арга вэ гэдгийг бас тайлбарлах болно. 그렇지만 그건 그냥 좀 비교하는 차원에서 아는 정도를 두시고 주로 이것을 이제 할 겁니다. Тэр ихэд тэгж одоо заах тохор ихэд зөв харьцуулах маягаар тэ энэ бол ингэдэг маяг ингэдэг гэж харьцуулах маягаар заах болно. Тэгэхээр ерөөхдөө бол энэ бүх биеэр тавих зүг. 여기 지금 아까 말씀하신 그분도 중국에서 배우신 분이기 때문에 주로 이것을 많이 쓰실 것 같아요. Түрүү нөгөө хэлсэн юм чийсэн шүү дээ Монгол бас авахтаа сайн багш гэдсэн тийм. Тэр хүний хувьд хятад сурсан учраас магадгүй энэ арга сурсан байх гэж чийчим. 큰 원칙은 중국이나 한국이나 일본이 이것에 있어서는 같습니다. 원칙은. Ерөөхдөө зарчмын хувьдлаар Солонгос тийм Хятад, Япон гэдэг ерөөхдөө зарчмын хувьдлаар ер нь адилхан. 근데 이제 적용하는 방법에서는 좀 세밀한 부분은 차이가 있을 수 있어요. Тэгээ харин нөгөө одоо би яг нөгөө тухайн хүн дээр хэрэгжүүлэхээр тийм бидэд эмчлэг хийхээр баг зэрэг өөрчлөлт байж болно. 특히 이제 제가 가르칠 방법은 아까도 말씀드린 것처럼 침이 아니라 여기에 이제 뜸이 있는 거거든요. Тэгээ ялангуяа миний заахаар болохоор зүүнээс илүүгээр багш хийсэнтэй төв үргийг хийсэн байгаа. 뜸과 침을 같이 씁니다. Тэгээ ерөөхдөө зүг төв үргийг хамт хэрэглэнэ. 따로따로 쓸 수도 있어요. Тэгээ бас тус нь ч ихсэн хэрэглэдэг. 근데 가장 좋은 방법은 같이 쓰는 겁니다. хамгийн сайн арга болохоор хамт хэрэглэх байгаа. 이렇게 같이 쓰는 사람 없습니다. 근데. Ингэж нэг одоо хамт хэрэглэдэг хүн их баг байхгүй. 보신 적 있습니까 혹시? Та нар харж байсан уу нэг? 여기는 같이 해요? 아니 그러니까 동시에 한 사람한테 침도 꽂아놓고 동시에 뜸도 뜨고 그렇게 합니까? Ерөөхдөө нэг хүн дээр нэг зэрэг тэгж хэрэглэдэг үү? 아 같이 씁니까? 같이 써요. 우리 선생님이 원래 그렇게 해요. 그렇게 하는 사람들이 그렇게 많지 않거든요. 한국에서는 없습니다. За ингэж хийдэг зүйл болохоор баг хүн байдгүй солонгост ялангуяа ингэж хэрэглэхгүй нь баг хамтдаа хэрэглэдэг байна. 그러니까 침 이렇게 여기가 지금 뜸자리인데요. За одоо багшийн болохоор төөнөрийн зэг байна. 그러니까 여기다 이제 침을 같이 놓지 않지만 여기다 침을 놓고 뜸은 여기다 뜨고 이런 식으로 이렇게 침 꽂아놓고 기다리는 동안에 뜸을 뜹니다. Тэгээд одоо нэг жишээлбэл энэ сая төөнөг тавьсан бол доор нь зүү тавих гэх мэт. Тэгэхээр зүүгээ тавьчаад зүүнийхээ одоо ингэ хүлэх хугацаанд яадаг бол төөнөрөө тавьдаг байна. 여기는 다 그렇게 한다고요? За тэгээд Монгол хэлээр тэгж хийдэг юм шүү дээ. 손 대는 그 침을 고쳐놓고 그래서 위에는 위에다가 뜸 뜨는 그건 이제 좀 다른 뜸입니다. 그 부침이라고 그래서 Тэгээд ийм зүүн дээрээ төөнөрөө тавьчихдаг юм тийм. 그것은 직접구가 아니라 간접구기 때문에 다른 뜸입니다. Энийг болохоор өөр төөнөр гинэ шууд одоо төөнөрийн арга биш тийм. 지금 이거 얘기하시는 거죠. 이렇게 있으면은 침 꽂아놓고 За багш тайлбарлаж 여기 있으면은 여기에 이렇게 뜸을 뜨는 거죠. 이렇게 одоо энд ингэж зүүгээ тавьсан бол дээр нэг шиг төөнөр тавьдаг тийм. 옆에도 여기다가 바로 뜹니까 이렇게 직접? 아니 그좀 그것도 네. 하고 또 다른 데서 그리고 이렇게 직접 태우는 거 여기다 올려놓고 이렇게 간접적으로 대는 것이 아니라 불을 직접 태우는 거 아 그렇게도 해요. 그렇게도 합니까 이게? За шууд бас бен дээр нэг түлж тавьдаг юм уу тавьчихсан. 인기피 제 비 хэрэгжилсэн юм одоо тэр буруулч байсан ч ингээд зүү тавьчихаа тэгээд нөгөө зүү чи юм нэг юм орооцолцсон юмтай шүү дээ тэгээд дээр нэг юм тэгээд нөгөө харамдаан төнийг авчиад ингээд тавьчихдаг. Тэгээд тэгээд яг энэ нэг ингээд үгүй энэ чинь нэг юм доор 거기 하 이때 яг тэр зүүгээ тавьчаад өөр юм дээр бас 나와서 가볍다. 이런 방법은 한국에서도 많이 합니다. За тэгээд энэ аргаас солонгост бас ижлэг хийдэг. 근데 이제 침을 꽂아놓고 Гэтэ одоо ингэ зүүгээ тавьчаад 여기다가 이제 뜸 뜨는 거 직접 энэ шууд одоо 예, түлж 이게 살이 타는 거거든요. Инх бол нөгөө арс 예, түлж. 이런 방법 쓰는 사람은 없습니다. За ингэ шууд хажууд нөгөө арс түлдэг яг ийм арга. 근데 이 간접구 멀리서 뜸 뜨는 것하고 직접 뜨는 것은 아주 큰 차이가 Тэгэхээр 있습니다. одоо ингэж даммаар төөнөг тавих эсвэл шууд тавих хоёулаа маш их ялгаатай байгаа. 효과에 아주 큰 차이가 있습니다. Тэгээд бас нөгөө өөр нөлөөний хувьд ч гэсэн маш өөр нөлөөг үзүүлдэг. 그래서 저희 선생님은 이 방법은 안 쓰세요. Тийм учраас багш нь болохоор одоо энэ тэгээ дам харахыг бол хэрэглэхгүй маань. 간접구라고 하는 그 다이렉트라는 게 아니라 예, 간접구죠. 좀 떨어져 있어서 직접 태우는 게 아니라 열기만 보내주는 그것은 안 쓰질 않습니다. За тийм болохоор дам биштэй зүг тавьчаа дээрээс тавьж байгаа шүү тийм. Тэгээ зүгээр халуун нэг
저 대신 도시로 담불지 않았어요. 항상 직접 이렇게 태우는 방법을 씁니다. 한 박시만한테 숏 돈을 대가다. 그리고 많은 연구에서도 이 직접구가 간접구보다는 훨씬 효과가 좋습니다. Тэгээд маш олон зүйлсүүд юу гэвэл нөгөө шууд тавих, дан тавих хоёрын маш их ялгаатай тийм. 네, Тэгээд шууд тавих нь илүү үр дүнтэй гэж. 단점이 있다면 이건 흉터가 남는다는 거죠. Гэтэл одоо нэг сул талбай гэх юм бол шууд тавих үед яадаг бол сорин үлддэг гэсэн. 예, 흉터 때문에 이제 이런 걸 뜹니다. 간접. Тийм учраас ерөнхийдөө нөгөө сорин үлдээхгүй тул тэр дан маркыг хэрэглэдэг байгаа. 근데 흉터를 염려하지 않은 사람이라면 이 직접 뜨는 것이 훨씬 낫습니다. Тийм учраас сорвоо санаад завгүй хүн байвал тэ шууд тавих гэсэн юм тийм. сорин 또 제가 경험해본 환자들은요, 막 병이 오래 되다 보면 이 흉터 신경 안 씁니다. Тэгээд одоо багшийн эмчээс хүмүүс учраас юу гэвэл нөгөө удаан өвдчихсэн учраас тэ сорин морин гарахаас хүртэл санаа зовдгоо яг тийм хүмүүс байдаг гинэ. 그리고 이 뜸도 직접 뜨는 방법도 다양합니다. 여러 가지 방법이 За 있는데 тэгээд бас ингэж нөгөө түүнийг шууд тавих гарах олон янз тийм. 아까 TV에서 보셨던 것은 작게 말아서 조그만하게 떴잖아요. Тэгээд түр телевизээс харсан бичлэг үзэх юм бол жижигхэн тавьсан шүү дээ. жижигхэн нэг юм нэ тавьчихсан 근데 байсан. 병에 따라서는 크고 단단하게 뜨기도 합니다. Тэгээд өвчнөөсөө ялганаад яадаг зарим нь маш том тэгээд нөгөө ирчин гэдэг хэлээд одоо юу ирчтэй байдаг гинэ. 흉터가 많이 남겠죠. Тэгэхээр илүү их одоо ингэ сорин үлдэн шүү дээ. 근데 이런 것은 아주 이제 정말 필요할 때 뜨는 거죠. Тэгээд яг ийм том мэгтэй илээд ирчтэй юундээ тавьдаг үл илээд одоо хүнд өвчин дээр ч юм уу онцгой үед тавьдаг байгаа. 근데 흉터가 밑에가 많이 남는데 의사가 뜨고 싶겠습니까? Гэтэл доор нь сорин их үлдэж байгаа учраас одоо эмч тэгж тавих хүсэхгүй. 부담스럽잖아요. 이렇게 뜸 떴는데 안 나서 봐요. За тэгээд бодлоо ингэж ингэж төөнөөр тавьсан чинь тэгээ сорин үлдээ тэгээ төлөвхөн эмч одоо ингэ эдгрээгүй гэж бодно. 흉터는 크게 남았는데 하나도 안 났으면 환자가 얼마나 욕하겠습니까? 의사는. Тэгээд одоо амар том сорин үлдээсэн тэгээ нөхөдөө өвчний эдгээг бол нөхөд хичнээн одоо хүмдэх бай тэгээ өвчтэй бол хичнээн эмчтэй уул. 그래서 웬만큼 자신 없으면 이럴 때면 못 듭니다. Тийм учраас хэр багийн одоо итгэл байхгүй бол тий одоо ингэ нэг тавил идчихнээс итгэл байхгүй бол хэр багтыг төөнөр бол тавьдаггүй байгаа. 한국은요, 지금 이제 사람들이 내가 의사한테 치료받을 때 조금 잘못되면은 그 문제를 제기를 해요. Солонгост бол яадаг вэ одоо ингэ эмчилгээ хийж байгаа гэдэг чинь буруу биш тий жоохон алдаа гарах юм яадаг вэ гээшигээ бичиг өвчтөг байгаа. 그래서 함부로 못 합니다. 사실. Тийм учраас хамаагүй одоо хийж болдог. 그래서 대부분의 한의사들이 이거에 대한 경험이 없어요, 경험이. Тийм учраас ихэнх нэг олончтой эмчтэр одоо энэ төөнрийн талаарх тийм амьд туршлахгүй байдаг байгаа. 여러분들 같으면 이렇게 흉터 남는 거 할 수 있겠습니까? Та бүхэн хувьд ч гэсэн одоо ийм төөн одоо сорин үлдээх юм зүйлийг хийж чадахгүй юм. 어렵죠. 네. Тийм үү. заавал сорин үлдэх юм. Сорин үлдээх Одоо бүр хүүхдийн цавцсан өвчин гэдэг хүүхдийн одоо үүнтэй эсвэл одоо сэтгцэн хүмүүсүүд хаа өвчнөөсөө шалтгаалж юм түүнийг ихээр их байгаа юм. Чи сорин Тэгэхээр одоо гараад хийх хахагсыг буюу такая situație машин 그러니까 그것은 교과서에는 나와 있는 얘기지만 경험이 있지 않으면 이렇게 자신 있게 할 수가 없어요. Гэтэл яг зөвхөн талаар яадаг вэ зүгээр сурах бичигт бол байдаг те. Гэхдээ ерөөд өөр гэсэн туршилахгүй бол тэгээ шууд хамаагүй хүмүүс хүрч чаддгүй байгаа. 효과가 좀 적더라도 나중에 그 욕 안 먹을 그런 방법을 쓰고 싶어 합니다. Тийм учраас ерөөд яадаг вэ хичнээн үр дүн багч гэсэн те дараа нь одоо ингэ янз бүрээр хилүүлэхгүй тулд яадаг бол одоо ингэ одоо өөр арга хэрэглэдэг байгаа. Тэр арга хайж хэрэглэдэг. 그러다 보니까 한국에도 이런 다양한 뜸법에 대해서 경험을 가진 의사가 거의 없어요, 지금. Тийм учраас ийм зүйлүүд байдаг учраас солонгост яадаг вэ ийм олон янзын төөнөрийг те хэрэглэдэг одоо тийм уламжлалын эмчилгээ их байдаггүй. 근데 저희 선생님은 항상 이거 가지고 치료를 해오셨거든요. Гэтэл манай багшийн хувьд юу гэвэл одоо яг энэ аргаар эмчилгээ хийдэг байгаа. 70년이나. Тэгээд 70 жил эмчилгээсэн байна. 이 정도 경험 있는 분 이 세상에 있겠습니까? За тэгээ ийм их туршлагатай тэгээ ийм хүн одоо эмчилгээр байгаа юм уу? 없겠죠. Бараг байхгүй хаа. 경험으로 따진다면은 아마 드물 겁니다. 그런 분들이. Тэгээ магадгүй үнэхээр туршлагаар ярих юм бол тийм яг тийгч жилийн олон жилийн туршлагатай юм байна. Цөөн хаа. 저도 선생님한테 배운 이런 뜻법들을 여러분들한테 가르쳐 드릴 건데요. Тийм учраас би багшаасаа сурсан тэр төөнөрийн аргыг та бүхэн зааж өгөх гэсэн байна. 확실한 경험이 있는 것들 위주로 가르쳐 드릴 거예요. Ерөнхийдөө бүр баттай тийм одоо туршлагатай тийм яг тийм аргуудыг 이렇게 큰 뜸은 뜨고 나서 반드시 좋아지는 것들만 얘기해 드릴 거예요. тэгээд ерөнхийдөө ийм том төөнрийг яг
тэр гал тэр нь тавиад тэ зайлшгүй идэх яг тийм одоо тэр зэгийн талаар би ярих болно. 예. 지금 어쨌든 저희가 이제 가르쳐 드리려고 하는 방법이 이런 거라는 것들을 이제 알고 시작을 했으면 Тийм 좋겠습니다. учраас бидний ерөөхдөө нэг сурах арга маань ийм аргаар сурах юм байна гэдэгт мэдээд их юм дээр 그리고 특이하게 뜸과 침 중에서 이 뜸에 더 중심을 두고 뜨고 한다는 거죠, 치료를. ялангуяа нэг онцлог нэг зөв төөнөөс дотроос төөнүрийг те ихэд чухалчилж үзэх болно. 그래서 부당쌤이 하시는 요 침은 뜸의 효과를 더 증대시키기 위한 뜸을 도와주는 침입니다. За тэгээд багш маань хэрэглэдэг одоо тэр зүүн болохоор төөнөгтэй тусалдаг те туслах зүйл байна. 뜸을 뜨지 않고 침만 났을 때는 그 효과가 훨씬 적겠죠. 그래서 Тийм учраас юу гэвэл гин хаагүй 이 뜸을 뜨지 않고 침만 놓게 되면 그 효과가 훨씬 적어집니다. тийм учраас нөгөө төөнөөр тавихгүйгээр зүгээр зүү тавих бол тэр хэрээр одоо үр дүн баг байх болно. 예. 그래서 이것을 이제 함께 쓰는 방법, 이것을 어떻게 사용하는 것이 가장 극대화 효과를 최대화시킬 것인지에 대한 그 방법들을 말씀드릴 겁니다. Тэгээ бас юу гэвэл зүү төөнөрийг яаж зохицуулж таанууд чиглүүлээ хамгийн үр дүнтэй байх вэ гэдэг яг энэ зүйлийг бодсанаа. 제가 이걸 배운 지가 그렇게 오래되지는 않았어요. Тэгээ би энийг одоо сураад тийм удаагүй байгаа. 제가 2002년하고 2003년에 스님하고 같이 있었거든요. Тэгээ би 2002, 2003 онд багштай хамт байсан. 그 2004년 6월까지 이제 책을 썼습니다. Тэгээ 2004 оны 6 сар хүртэл ном бичсэн байгаа. 그 2004년 가을부터 이제 제가 사람들을 가르치기 시작을 했어요. Тэгээд 2004 оны намраас эхлүүлээд би хүмүүст ингэж зааж 그래서 эхэлсэн. 지금까지 이제 계속 여러 나라에서 지금 가르치고 있는데요. Тэгээ одоо тэгээ тэр үеэс эхлүүлээд одоо олон улс янз бүрийн улсад очиод тэгээд бас зааж эхэлсэн. 경험이 그렇게 많지 않음에도 불구하고 저한테 굉장히 많은 환자들이 왔습니다. Тэгээ надад үнэхээр тийм ихэд туршлага байхгүй ч гэсэн надад маш олон өвчтөнгүүд ирдэг байсан байгаа. 제가 치료해본 사람 중에 이제 아주 다양한 사람들이 있는데 Тэгээ одоо миний өмчлөсөн хүмүүс дотор маш олон янзын тэр өвчтөн хүмүүс байсан. 다른 방법으로는 안 됐던 환자들이 낫는 경우도 많이 있었습니다. Тэгээ үнэхээр өөр ямар нэгэн аргаар тийм эвлэх гэж оролдоод гэж итгэрийн хүмүүстэй итгэж тохиолдол олон байсан. 그게 제가 뛰어나서 그랬을까요? Тийм болохоор би одоо тийм агуу учраас тэгэж имжлэгдсэн үү. 저는 이거 그냥 흉내만 냈을 뿐인데 Тэгээ би болохоор зөвхөн яасан нөгөө зүгээр сориг үлдээж өгсөн. 선생님이 했던 대로 그냥 비슷하게 했을 뿐인데 Тэгээ багшаас суралцаад тэгээд хийсэн байгаа. 근데 참 많이 나왔어요 저는. Тэр маш их хүмүүс итгэсэн байгаа. 그래서 제가 병원에 근무할 때는 너무 지쳐서 환자 보기 힘들 정도로 환자들이 많이 왔었어요. Тийм учраас би эмнэлэгт очих үедээ бүр өөрөө зөвшөөрөд ятартлаа тий тэгж хэмжээгээр эмчтүүд өвчтнүүд ирдэг гэсэн байна. 다른 도시에서도 많이 오고요. Тэгээ өөр хотоос ч гэсэн ирж ирсэн байна. 새벽부터 와서 기다리는 사람들이 많았어요. За тэгээд өөрөөс эхлээд тий ирээд хүлээж исэн хүмүүс байсан. 제가 그 자리에서 몇십 년 진료한 것도 아니고 Тэгээ би тэр газар хэдэн ч одоо 10 жилийн турш эмчлэг хийсэн чинь 단 몇 달만 했는데도 그렇게 사람들이 хэдэн 왔어요. сарын туршид би одоо эмчлэг хийсэн байгаа. 그만큼 이 치료 효과가 좋아서 그렇게 많이 왔었어요. Тэгээ тэр хэрээр одоо энэ эмчилгээний үр дүн сайн байсан. 그래서 이 방법에 대해서 제가 상당한 확신을 가지고 추천을 해드리니까요. Тийм учраас би яг энэ аргын талаар одоо маш ихтэй итгэлтэйгээр та одоо энэ арга та бүхнийг урьж байна, уриалж байна. 한번 끝까지 배워보십시오. Ямар ч байсан эцэг хүртэл та бүхэн сураад үзээрэй. 지금 한 30명 계신가요, 이게? Энэ магадгүй ойролцоогоор 30 хүн багшгүй тийм. 몇 명 남을지 모르겠는데 Тэгээ би хэдэн хүн үлдэхийг мэдэхгүй. 네, 마지막까지 남으시면 많이 배울 겁니다. Тэгэхээр эцэг хүртэл суусар хүнийг одоо хайх баха. 그 처음 한 60점까지는요 쉬워요. 60% 정도 얻는 것은 쉽습니다. За ерөөхдөө 60% хүртэл нэлээд хэлбэр байгаа. 근데 이 60%에서 100%까지는 여기는 굉장히 힘듭니다. Тэгээ эхний одоо тэгээс 60% хүртэл явахтаа нэлээд хэлбэр байх. Тэгээд харин 60-аас 100% хүртэл нэлээд хүнд явах болно. 저는 여기까지 가르쳐 드릴 건데요. Тэгээ би болохоор яг энэ 0-аас 60% хүртэл бол заах болно. 이 이후는 스스로 깨달으셔야 돼요. Тэгээд үгсээ та бүхэн өөрснөө ухаарах болно. 저도 지금 계속 그렇게 공부해 가고 있습니다. Тэгээ би ч гэсэн өөрөө бас тэгээ сураад явж байна. 기대가 되죠? За тэгээ ямар нэг найрлага та бүхэнд уртыг төрж байгаа баха. 네, 제가 이제 침은 크게 강조를 많이 안 할 거예요. Тийм учраас би түүний талаар нэг онцолж бол тэгж ярихгүй. 뜸을 알면 침은 따라오거든요. Тэгээ яг нэг түүнүүрийг одоо ойлгочих юм бол үнийг дагаад одоо зүйтэй бас дагчдаг 예, байгаа. 뜸을 도와주는 침법이기 때문에요. Яг гэвэл энэ болохоор одоо нөгөө түүнүүр тусалдаг түүний арга байна. 근데 그렇다고 이 침 자체가 효과가 없다는 얘기는 아닙니다. Тэгээд инглигийг одоо тэр зүүн маань үр нөлөөгүй гэсэн үг өдөртөө биш яа. 뜸을 안 뜨고 침만 나도 상당한 효과가 있습니다. Тэгэхээр
침 놓지 않고. 아니 뜸을 뜨지 않고 침만 나도 효과는 많이 있다. За тэгээд түүнийг тавихгүйгээр зүг тавьсан ч гэсэн одоо явжсан үр дүн гэж байгаа. 예. Үр дүн гарах. 그렇지만 뜸을 이해를 잘 해야 여기까지 갈 수가 있기 때문에 예. 근데 침만 가지고는요 50 정도 가기 힘듭니다. Ямар ч гэсэн түүний талаар ойлгохгүй бол 60% хүртэл явж чадна. 평생을 침을 해도 침만 가지고는 쉽지가 않습니다. Аа тэгээд зөвхөн зүг гэх юм бол 50% ч хүрэхгүй. 그래서 뜸에 대해서 시간이 이 뜸에 대해서 각 나라에서는 어떤 방법을 쓰고 있는지는 내일 말씀드리겠습니다. За тэгээд түүний талаар өөр бусад улс орнуудад ямар арга хэрэгжиж байна гэдэг талаар маргааш үздэскэе. 그리고 다른 방법들과 비교해서 저희가 쓰는 방법들이 어떤 건지에 대해서 좀 말씀드리겠습니다. За тэгээд бас аргуудаа харьцуулах юм бол тийм багш хэрэгж байгаа ямар вэ гэдэг талаар харьцуулах болно. 자, 대충의 감이 잡히십니까? ерөнхийдөө та бүхэнд ямар нэгэн мэдрэмж төрж байна уу? Яг энэ холбоотой. 우리가 뭘 공부해야 될지 좀 이게 감이 잡힙니까? За магадгүй тийм бид нар юу сурах талаар жоохон мэдрэмж төрсөн байх юм уу? Байсан та ямар нэг байдаг. 네. 할만하시겠죠? ерөнхийдөө хийхээр байна уу? Сурахаар байна уу?